Шорлог идэхээр идэхгүй. Тэгээ ингээ хорхой идэхээр идэхгүй. Хорхой нь болохоор хэтэрхий муухай байна. Тэгээ шорлог нь хэтэрхий энгийн байна. Тэгээ юу идэх гээд байгаа юм ерөөсөө ойлгомжгүй. Hi guys. За, өнөөдөр би найзтайгаа бичлэг хийх гэж явж байна. Хятадын гэж байна. Тийм, Хятадын нөгөө нэг шөнийн гудамжаар явж байна. Хөл хөдөлгөөн ихтэй байна. Хоол иднэ. Тэр одоо нэг юм хясаа идэх гээд сууж байна. Идэж үзэх гээд сууж байна. Тэгээ манай найз бол гоё л гэсэн. Би бол тийм далайн юмд бол жоохон бас. Үгүй, далайн юм нэг дуртай биш. Идэж нэг иддэггүй юм. Одоо гэхдээ идэж үзье. Аймар халуун байна. Би ингээд бол барьж байгаа та нарт харуулмаар байгаа байхгүй юу? Халуун байна уу? Гайгүй. Ингээд бариад идчих юм бол гайгүй юм байна. За, ийшээ харуулад ид. Дээрээ сармис мармистай шүл мүлтэй. Өө. За, зэрэг амсаа байж. Сармис үнэртээд байна. Би халуун хоёлыг нь авчлаа. За, яах вэ? Би халуун ногоотой нь идэх байсан. Харин за хоёул солих юм уу? За. Халуун ногоотой. Йоо, би анх удаа хясаа идэж үзэх гэж байна манайхаа. Та нар хясаанд дуртай юу? Энэ ингээд дээр нь аймар их сармис тавьсан байна. Яа, ийм сармистай юм бэ? Энэ мах нь айл энэ юм уу нэт? Тий. Энэ ингээд дотроо энэ хар юм байх одоо ингээд хамт идэх нь зүгээр юм байх даа. Энэ сармисных нь амт илүү байгаа болохоор хясаа нэг амтагдахгүй байх юм. Нүс сармис амтагдаад байна. Бас нүс сармис үнэртээд байна. Чи яаж идмээр юм бэ? Нэг ийм байна. Гоё. Мм. Ямар ч илүү дуртай амтгүй юм шүү. Аа? Мм. Ээ. За, ингээд томоор нь уурыг хартаа томоор нь идэх гэж үзье заяа манайхаа. Арай л их сармис байна бас идэхээ эхлэв. Одоо ам сармис амттай салахгүй байл. Хоёулаа хамгийн эхэнд ийм сармислаг юм идэх зүгээр үү те? Сармисаас ингээд жоохон авчвал яад юм бол. Болно штэ. Гэтэ ер нь нөгөө нэг сармисын амт нь дотроо ч байна л та. Тийм үү. Юу 8-ыг идэж барахгүй марахгүй гэсэн чинь нэг савхтаа л дуусчлаа. Нэг ширхэг. Одоо энэ чинь уг нь ингээд сорж иддэг. Энэ гэхдээ ингээд хүйтнээр нь идэх ёстой юмыг ингээд халуун за одоо хятад л юм да одоо ингээд. Мм. Үгүй, ямар ч амт алга. Дан сармис амттай байна. Ямар ч далайн амт юу ч алга мэдэхгүй. Үгүй, далайн юмнууд ч угаасаа амтгүй байд юм дөө. Яана, sorry, энэ шүлэн жоохон хасараад байна. За гар хурууд чичрээд юм. За, 10-аас хэд байна? 2. Оноо үгүй. 10-аас 2. Үгүй, би өмнө ихсэн идэж үзэж байгаагүй болохоор бол бас Мэдэхгүй, би энд хэдэн ч оноо өгмөр юм тий. Гэтэ яг нэх бас гоё биш байна уу? Жоохон юм гашуундуу бас амттай ч юм шиг юм. Нэл сармис. Халуун ногоотой нь ямар юм бэ? А яг халуун ногоотой нь дажгүй байсан л та. Харин нөл сармис энэ одоо халуун Тэгээ ялгаагүй бүгдээрээ л нөл сармис. Ийм хар юмтай идэж болох юм. Харин ингээ хар юмтай л идсэн би сая. Нэг юм дотроо нэг оо яана нэг юм намаг шиг гэхгүй. Нэг юм ногоо юм байна. Аа. За, энэ бол их идэхэд айгүй хэцүү байна. Халуун тэгээд Идэд дуусчаад би чамайг хоёулаа юу идсэнийг хэлье за. Юу юм? Юу ч ийшээ. Идэж олноо болно. Халын аймар халуун байгаа ба. Үгүй, ястай юм уу, нэг ястай л хэвчлээ би сая. Шороо юм бол. За. 10-аас 2, надад бас 10-аас нэг 2 2 юм шиг. Нэг гоё биш байна уу? Нэг гоё, нэг вау гэсэн амт алга тий. За дараагийнхаа идэх юм дээр уулзцгаая guys. Ийм аймар хорхой морхой байна. Би та нарт энэ хорхойг харуулъя за юу. Шууд ингээл амар болох. Арай зүгээр яг элдэн гурил шиг байгаа. Аа гоё. Аа, энэ юу юм, би авч идэв за. Юу аймар гоё. Энэ нөгөө өмхий жимстэй би. Ах. Пицца аймар муухай идчих. Ийм жимстэй пиццаас аймар зам. Үгүй борож яа гэдэг. 那个帮我们切一下。你们是新疆的吗？是的。 Ийм бинтэй юм идэвч. 手抓饼гэдэг байгаа. Юу үнэртээд байна? Oh my God. Ингээд явж ангууд үе үе айгүй муухай юм үнэртэнэ. Энэ бол яг вэ зүгээр л зайцтай өнтөлтэй гурил. Тийм. Гамбиртай л юм. Орооцсон л юм. Энэ хэд 10-аас хэд байна, нэг амтгүй л байгаа юм. Энэ би угаасаа идэх дуртай. Энэ 10-аас хэд байна? 6. Одоо ямар ч амт алгаа 4. Энэ одоо ингээ хятадын өмнө аймар овоолцсон юм бэ те. Энэ бол би бол огт идэж үзээгүй. Энэ гэхдээ хятадд айгүй дуртай учраас бид хоёр өнөөдөр туршиж үзэхээр шийдлээ. За бид хоёр юу л өмхий дүүф юу лээ. За нэг өмхий юм эд. Одоо хятадын өмхий юм иднэ. Өмхий дүүф идэх гэж байна. Хар дүүф. Тий, хар болоо цагаан юм хоёр төрөлтэй. Бид хоёр тэгээд дөрөв дөрвийг авсан тий. 8 шигтэй. За амсаж үзэцгээе. Хувцсан дээрээ дусаач юу. За энийг бол ямар амттай гэсэн бурхан л мэднэ. Би өстө амьдралдаа одоо л идэж үзэх гэж байна. Одоо бид хоёроос хойноос 8 л идэх гэж байна. За одоо энэ ингээ хар дүүфүү маань байна. За хараас нь би эхлээ идье гэж бодлоо. За надаас нэг юм өмхий жимс нэхэд байгаа байхгүй. Тэр бол бүр аймар. Аваад өгчих гээд авчим. Хараас нь идлээ шүү одоо ерөөсөө. 要什么辣？这是？ Мм. Гоё. Аль дүүфүү? Аа, дүүфүү ш. Нэг өмхийштэй хам алга. Аа, өмхий ч юм уу? Хайлт хайлт нэг жоохон хөөц мөгз үнэрт. Амтагдаж байна. Үгүй нөгөө нэг <clears throat> өмхий гэдэг нь одоо бидний төсөөлж байгаа шиг өмхий биш. Нэг юм өөр өөр нэг жоохон хурц үнэртэй юм байна. Амттай юу? Амт нь бол зүгээр. Тэгээ угаасаа энэ баахан нөгөө нэг амтлагчаараа ингээд амталчт юм шүү. Тий, ер нь бол амтлагчиндаа дарагдаад нэг амтагдахгүй л. Тэгээ бас л бас баахан саримсд амтагдсан байна. Эдгээр ч одоо тэгээ буцаад өмхий юм өмхий юмар л арах юм да. <laughs> Шанцай аймар амтагдаж байна. Аймар шанцай хийцээ яа. Би бүр шанцайг үздэггүй байхгүй. За одоо номингийн реакшн бүгдээрээ За би хараасаа л идэхээс дээ. Угаас тэгэл цагаан нь ойлгомжтой шүү дээ, guys, тийм үү. 那里边那个凳子上有，你拿一个。来，吃。 Йоо, яг хоолоороо халуун ногоон аймар ороод байна. Ямар жоохон Ямар ч амт алга. Нан зүгээр байгаад Дан халуун ногоон л амтагдаад байна. Бас бид хоёр нэг аймар төсөөлсөн шиг биш юм байна уу энэ чинь. Зүгээр л дүүфүү юм шүү. Гэтэ яг үнэр бол байхын хувьд байна. Аа. Энэ чинь ингээд ийм шарцсан дүүфүү байгаа байхгүй юу? Шарцсан, шарцсан юм байна. Одоо хятад хэлнээс нь шууд ингээд монгол руу орчуулвал угаасаа яг өмхий дүүфүү гэж орчуулагдаж байгаа байхгүй тий. За хэдэн оноо өгөх үү? Аймар идэд дуусаа гэж оноо өгөх. За наа чинь бас хамгийн гоё нь би нөгөө нэг шөвжобинд хэдэн оноо өглөө? 6 билүү? Шөвжобиныг бол гүйцэхгүй байна. 5. Энэ 10 оноо идчих хоол байна уу? <laughs> 10 онооны идчих хоол байна уу? Байна уу? Нэг тийм муухай ч гоё ч штэ. Илүү дутуу ямар ч амт алгаа. Халуун ногоо ихтэй болохоор <coughs> ёо. Амт нь амтдаггүй байх шиг. За бид хоёрын 8 айлч ирлээ. Хүү ийм болчихж байгаа юм нөгөө 8 айлч чаа. За ма чи энийг ид. За. Би амараараа томьёогоо ид. За микрофоноо ингэж ярихгүй бол энгэртээ зүүхээр жоохон яагаад байд. <gasps> Энэ хараа бүр ийм болтол нь шарцсан байна. За байж байгаа. Ширээ мэрээгээ жоохон чөлөөлөхгүй энэ хувцас их заваарах шинжтэй байна. 8 айлч харагдахгүй байна те guys хар даа. Энэ одоо арилга л байгаа даа чаа. Арилга хөө энэ том нь бол ёстой аймар л юм байна. Энэ одоо бүр ширээ рүү нь ойртож идэгээ бүр уур урш. Нүүртэй гэжлэхэн том. Ийм том. Ноо аймар халуун ногоотой байна. Би аймар ч биш, гэхдээ ингээд амтлагчных нь амтанд дарагдаж ерөөсөө амтагдахгүй байх юм. Угаасаа шорлоо. Яг уу жоохон бол юу байна? Далайн амт бол байна. Тэг угаасаа харалтай ийм халуун ногоотой ийм халуун ногоо ч ийм амтлагчтай болохоор угаасаа Ямар ч амтлагчгүй үед бол байх юм шүү. Намайг аймар хол зэрлэг идчихэж байсан. Ач ямар байна? Солилцээ. Эрзэн шиг л байна. Үе ямар аймар юм. Энэ одоо яг юу юм мэдэхгүй. Бас нэг аймар шиг төрөл юм шиг аа. Аймар жижигхэн байсан ийм том болчих юм уу шарахаар. Ингээд зүсээд зүсээд. Яг зэлцэгнүүр амтлагчтай юм байна. Тийм үү? Үгүй энэ илүү халуун ногоотой биш надад л. Энэний халуун ногоо гайгүй юм байна. За болио. Чадахгүй юм. Ма. 这个你吃不吃？ Энийг энийг. Йоо би хэзээ халуун ногоо идэж сурна guys. Нэгт ямар амт ямар ч юм амтлагчгүй идвэл бүр яг жинхэнэ амт нь орж ирэх юм байна тий. За одоо нэг юм халуун ногоогүй нэг юм амтлагчгүй юм идье. Тэгвэл бол нэг юм халуун ногоо амтлагчтай юм идэхээр ингээд ерөөсөө яг ингээ нэг амт нь орж ирэхгүй яг нэг адилхан юмнуудаа идээд байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй. Аа. Одоо ходоод жоохон цочроод байна тий. Аа ходоод одоо бүр ингээ нэг юм пологдоод байгаа ч юм шиг садаад байгаа ч юм шиг нэг юм сонин болоод байна л та. 7 оноо өглөө. 8-аас 7 өгнө. Би юу? Би 6 өгч юм уу? Бас дажгүй л юм байна. Одоо юу идэх гэж байгаа билээ бид хоёр? Одоо бид хоёр нөгөө тахианы сарвуу идэх гэж байгаа. Тэгээ гахайн тагалцаг идэх гэж байгаа. Тэгээ дахиад нэг юм олж иднэ. Одоо ингээ гурван юм идээд тэгээд дуусцгаая guys. Үнэхээр байж болох бүгдийг л идлээ бид хоёр. За энэ одоо тагалцаг гэж ойлгоод байгаа. За бид хоёр хүрээд ирлээ. Нилээ хэдэн За одоо юу авсан бэ гэхээр энэ тэр барьж ийнэ. Сарвуу авчирлаа. Тахианы сарвуу. Тэгээд гахайн одоо тагалцаг за яаж байгаарай. Гахайн тагалцаг нэг юм хөлний хэсэг юм шиг байна тагалцаг гэж. За тэгээд нэг юм энийг одоо ямар ч юмс гэдэг юм болоо ёстой мэдэхгүй юм байна. За нэрийг нь л ёстой мэдэхгүй байна. Нэрийг олоод би хий заяа нэг ийм нэг жимс байна. Энийг бас амсч үзэх гээд авсан байна. За тэгээ манай найз нөгөө өмхий жимсээ авсан. Бөө юм болж авлаа. Одоо тэгээ идцгээе. За. Эхлээд эндээс нь За эхлээд за тэг эхлээд бид хоёр энэ сарвуунаас эхлэх гэж байна. Тэгээ ер нь бол аль болох бүгдийг нь ямар ч амтлагчгүй авахыг бол хичээсэн энэ хоёр. Халуун ногоо могоогүй. Тийм. Яг Тэгэхгүй бол өөрсдийнх нь амтыг нь амтлахгүй бол. Тийм энэ болохоор юутай? Аа лимоноор зөвхөн амталсан. Нэр аймар лимон. За нэг ийм юм байд юм байна. Энэ угаасаа яг нэг бас л нэг юм цэлцэгнүр шиг ээ. Тэг жоохон. Тэр нэг жоохон хөгжилтэй л юм болох гээд байна даа. Мм яа. Оо. Үнэтэй тосорхог юм байна. Тэр ямар муухай царай гаргах ч. Тостой, лимонтой. Стил дахиад сармис. Өстө нэг муухай наа. Ай муухай наа энэ бүр. А нэг бол ингээ амтлагчгүй авах ингээ аймар хэцүү байгаа байхгүй юу? Яг амтыг ингээ мэдээд эхэлж байгаа байхгүй юу? Гоо за мэдэхгүй би чадахгүй байна. Манайхаа уучлаарай намайг. Нэг юм яалч нэг юм өмхий амт амтагдаад байна. Энэнээс бол яалчгүй. Муухай энэ тий. Муухай. 10-аас хэд вэ? Юу вэ? 0. 0 0. Муухай. Тэгээ нэг юм ялангуяа нэг юм лимоноор амталсан болохоор ингээ нэг юм лимоны амт амтагдаад байгаа ч юм шиг. Гэсэн тэр лимонтойгоо ингээд сарвууных нь амт нь нийлээд нэг юм өмхий амтагдаад байгаа байхгүй юу? Энэ угаасаа эднэр ингээ хийчээд аймар удаан бас байлгадаг байхаа гэж би бодож байна. Харин. За одоо энэ тагалцаг бол гоё байх гэж би гоё. Би дуртай. Аа бид хоёр тэгээ сая бүр хоол шингэхгүй юм шиг санагдаад кола авлаа. Баярлалаа.. За тэгээ эднэрийгээ ирчээ за идчихэл тэгэл болж байна даа. Одоо угаасаа энэ бараг газар хаах чинь одоо бараг оройн 10 болж байна уу? Оройн 10-т уг нь гоё хоол идэж та нарын аппетитийг хөдлөе гэсэн боловч <laughs> ийм л байна. Бодит амьдрал бол ерөөсөө ийм л байна. За тагалцганд айгүй найдаж байна. За. Ингээ Ингээд нэг харуул та. За энэ бол одоо ингээд муулз чанасан заяа ингээ муулз чанасан. Ингээ. Жоохон хальт нэг шарчихсан. Хальт шаруулал авлаа. Халаагаал. За ингээ шууд хугалаад идэх юм байна. За. <laughs> Дажгүй шүү. Яаж идэх юм бэ энэ ч одоо? Энд ямар сонин татаж авд юм байна. Наад ясаа салга. Энэ ясаа салга. Чинь та яс юм шүү надаа. Маа энийг нэг. Дажгүй. Мм. Аюул гахай мах. Аа, Гоё юм. Монголын шийр гэж хэлээд байдаг лүү. Мм, гахайн шир үү? Гэтэ гахайн тагалцагч гэж бас байдаг л та. Айгуу нэ уурт байсан гоё гэрлэн унтсан ч битэр бүр гэрлгүй аймар мяарж байна. Ингээ утасныхаа гэрлийг асаагаад бас чүхэн амьтан хараад бид тэр бараг ингээд яам хоосорцлаад энэ зүгүүрт ингээд юу оруулаад ирэж гэж бодох шүү. Аюул гахай махан чи нэг юм тастай. Бараг эцэн хамгийн гоё юм маань энэ үү? Арай нэг Монгол хүний ходоодонд ороход зүгээр нэг юм энэ байлаа. Тийм гоё муулз чанасан юм зөөлхөн. Айгуу гоё амттай юм. Энэ юм гоё. Угаасаа халууны говгүй авсанд болжээ. Аймар гоё юм. Чи яаж ингэж гоё эвлэгхэн татаад байгаа юм бэ? Аа бэ. А гэц ходоодон дотор бол айгүй ихэн болж байна. Хоорондоо ингээ мөргөлдөө цохилдоод юу болоод байна? Юу юу орж ирээд байна гэдээ баярлалаа. За за. Энэ бол гоё байлаа 10-аас баярлалаа. 10-аас 9 байлаа. Одоо 8. Оо аймар. Нэг оноо нь хайцсан байг би жоохон цадсан байна. Тэр нэр сая өнөөдөр идсэн хоолнуудаас шорлог бас гоё байсан надад. Десертэнд энэ хоёр жимсийг эзэж үзцгээе. Ахаа. Ундаанаас явуул би. Энэний хойноос яг кола уух хэрэгтэй байна. Тэгэхгүй шингэхгүй айгу заваархан байна. Кола яг авсанд болжээ. Жүүстэй нэг л явахгүй байсан юм а те сая. За энэ ийм жимс авсан байхгүй нэг ийм. Энэ одоо угаасан юм болов уу? Чи яаж идэх юм? Хуулж идэх юм уу? Үгүй ингээ шууд хазаад иддэг. Аа? Шууд ингээ хазаад иддэг. Гэтэ би бол эхлээд өмхий жимсээ идлээ. Номингоос өстө гуйж гуйж авсан өмхий жимс маань. Мм. Яг усан үзэм шиг. Тийм ээ. Аймар гоё юм байна. Тийм ээ. Guys дотроо ийм нээрээ шууд ингээ хазаад иддэг юм шүү дээ. Мм. Дотроо ястай. Тийм черри шиг юм шиг. Черри хэлсэн шүү. Гоё. Оо, муухай яг л үнэн шиг байгаад. Ямар өвөрмөц амттай юм бэ? Аа сонин ач. На ийм юмтай пицца мицца аймар их байдаг. Йоо, тэр пицца нь ялангуяа аймар муухай. Би ингээл анх пицца захих гал сэртэй пицца юм бах та гэж авсан чи яг энэ жимс дээр таарсан байхгүй юу? Үнэтэй ямар өвөрмөц амттай юм бэ? Мм, жимс аймар. Би айгүй сайн царайлсан суугаад байгаа байхгүй. Хэлсэн шүү дээ. Үгүй гэхдээ гоё байна би авахуулсандаа харамсахгүй би. Амсаж үзсэндээ юу? Тийм. Идэж үзсэндээ харамсахгүй би. Энэ бол надад 10-аас 10 байлаа. Миний өнөөдөр үзсэн хамгийн гоё юм жимс л байлаа. Нөө бөө. Далайн бүтээгдэхүүнүүдийн оноо нь бүр шалаар нэгтээ. Хамгийн өндөр оноо жимс. Гэхдээ аймар гоё юм аа. Ийм чихэрлэг ч биш, исгэлэн ч биш, яг ийм черриний нэг төрөл юм шиг заяо. Тийм. Гэтэ черри. Усан үзэм хоёрын яг голоор юм шиг. Аа. Яг тийм ээ, аймар гоё юм байна. Аа, гоё байлаа. Баярлаа. Аа, тэр юм. 3.5. Нээрээ яг л 3.5 л байна даа. Чи энэс нэг амсаа бичлэгээ. Оногч. За, тэгээд дуусгая да бичлэгээ. За, байж байгаарай. Эндээс ойдон те. За. А тийм сан хатуу юм шиг бас хатсан чи ерөөс хатуу биш юм байна. Гоё яагаад. Яг черри юм шиг, черри шиг. Тийм, яг нэг зэрлэг байгальд ургасан жимс шиг л амтагдчихна. Одоо нэг юм олон юм ам руугаа хольж хийсээр идэл бүр аймар цадчдаг шүү. Нэг ингээ нэг юм ганц хоёр ам руугаа хийсээр байгаа тий. Тийм, угаасаа нөгөө нэг пологдоод байсны араас ийм яг ийм гоё юм хүйтэн жимс ингээ идэхээр аюу гоё байгаа байхгүй. Харин. Тэгээд энэ жимс ингэж гоё санагдаж байгаа. Өлсөндөө бид тэр өлсөж байгаа үедээ идсэн бол нэг тийм ундраа наахгүй байсан. За, яг хэл байдаг юм байна. За, хэдэн оноо өгөх вэ? 5. Би бол 10-аас 10-ыг өглөө. Надад л аймар таалагдлаа. Зүгээр өнөөдрийн эцсийн юмнуудаас хамгийн гоё нь байлаа яагаад ч юм. За, энэ хүрээд бичлэг маань дууслаа. Энэ хүртэл үзсэн та бүхэндээ баярлалаа. Баярлалаа. Сонирхолтой байсан гэж найдаж байна. Дараа дараагийн удаа өөр өшөө сонин содон хүн бараг авч идэхэргүй ч юм уу те хүмүүс нэг сайн мэддэггүй тийм хоол, жимс, амттангийн талаар оруулъя гэж бодож байгаа шүү. Тийм байна. За, тэгэхэд баярлалаа. Баяртай. Зүгээр гоё байхад тэр хамаагүй штэ. Энэ дөрөө.